2025 он бол бидний хувьд түүхэн жил болж байна. Монгол улсад нотариатын байгууллага үүсэж хөгжсөний түүхэд 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэхээс гадна нотариатын эрх зүйн хөгжлийн чин хандлага сэдэвт олон улсын семинар, олон улсын нотариатын холбооны Азийн хэрэглэх комиссийн 15 дугаар их хурлыг эх орондоо амжилттай зохион байгуулж, бидний хөлмөр зүтгэлийг төр засгаас өндрөөр үнэлэн алтан газ одонгоор шагнахаас гадна шинэхэн хоёр гавьяат хуулж төрсөн түүхэн амжилтаар үндэсний их баяр цэнгэл наадмаа угтаж байна. Алтан гац одонд Монголын нотариатын танхимын нэрийн өмнөөс Тулгар төрийн 2234, Их Монгол улсын 819, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны 114, Ардын хувьсгалын 104 жилийн үндэсний их баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Хотол түмэн дэнч хотоодол дэлгэр сайхан наадаарай.